Миний хүү өнөөдөр ганцаараа унтчихлаа тэхүү. Аав ээж хоёр нь чамайг дүүтэй болгож өгөх гээд штэ, ойлгож гин үү? Миний дүүтэй болмооргүй байна. Тэгвэл юутай болмоор байгаа? Юутай ч болмооргүй байна. Ээж аавтайгаа л баймаар байна. Ээж нь маргааш парк авч өгье. Зөндөө тоглоом авч өгье. Та хоёр намайг байхгүй юу хийх гээд байгаа юм? Аав ээж хоёр нь тоглоом тоглох гээд байгаа байхгүй юу? Би хамт тоглоё л доо. Миний хүү болохгүй. Мэ оронд нь ээжийнхээ утсаар тоглол. Аа, та хоёр намайг орхиод явах гээд байна. Аав ээж хоёр нь зүгээр л тэр өрөөнд орно штэ, миний хүү. Яаж вэ анараа? Хүүхэд чи унтахгүй байна штэ. Яна яач вэ, айцсан уу миний хүү иви иви. Миний хүү, өнөөдөр ганцаараа унтах юм бол аав нь чамд ийм гоё чупа чупс фрутелла өгнө шүү. Хаанаас юм фрутелла чупа чупс гаргаад ирэв. Гурван ширхэг чупс штэ чихэр эсвэл хоёр ширхэг фрутелла худалдаж авсан баримтаа www.gofun сайтаар бүртгүүлээд сугалаанд оролцох боломжтой. Энэхүү хөтөлбөр нь 12 сарыг дуустал үргэлжилнэ. Сар бүр нийт 20 азтан. PS Slim Edition, iPad Air 4, Brick House 500 мянган төгрөгийн gift card, AirPod, Roblox 20 долларын gift card эзэн болно. Тэгээд бүр нийт сугалаанд оролцсон бүх хэрэглэгчдээс 12 сарын 25-нд супер шагнал болох автомашины эзэн тодорно гэж боддоо. Лааж байгаа үстэй. Лааж штэ. Хүүхэд ч тайвширчлаа. Хоёулаа явах уу? Миний хүү өнөөдөр ганцаараа унтаж чадах уу? Та хоёроор тоглоомоо тоглоо, би эндээ унтлаа. Хайраа. Хүүхдээсээ нууж тайван чихэр идэхэд зовох юм а те. Чамд нэг юм хиймээр санагдахгүй байна уу? Тэгээ л да хайраа. Мэдгүй медиа эйженси маань контент болон reel бичлэгэндээ Энэ оныг дуустал 30% супер sale зарлалаа. Таны захиалсан контент манай YouTube суваг, Facebook page, TikTok болон Instagram дээр байрших ба story хүртэл хийгдэнэ. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай page рүү чат бичээрэй.